Суртал жилгаа эхлээгүй байхад сонгуулийн солиоролтой золгож эхлээд байна. Нийгмийн захиалгаар нэр дэвшүүлж байна гэж хүртэл донгосх дээрээ тулжээ. Яг үндэ тэр нийгмийн захиалга гэж юмыг нь авдаг тийм газар гэж байдаг ч юм уу ч юм уу бүү мэд байдаггүй л талдаа байх. Намбар 1 ач хүг жишээ нь нийгмээрээ захиалж нэр дэвшээд өгөөч гэж гууж захиалаад байгаа юм бол байхгүй. Энх баяр л тийч ядахтаа тэгж солиорч байгаа хэрэг. За тэгээд нэр дэвших эрхийг нь сонгуулийн ерөнхий ороо баталгаажуулаагүй байх тал нутгийн ахаа дэмжнэ, нутгийн дүүнэр нэр дэвшлээ. Сайн сайхан цаг ирлээ хэмээн пялдах полдох постууд урсаад эхэллээ. Ясмин дээр нутгийн ахын түүнийг таниач уу гүүч үү таньдаг байлаа гэхэд 5 цас сар байгаач уу гүүч үү ер нь бол бид нар энэ сонгууль арал төрөө цэвэрлэх хэрэгтэй. Дэлхийд хоор баялагтай 3 сая монголыг дутуу хоол дундуур хадаатай явуулаад байгаа тэр төр засагтай хулгайч нарын зөв шттэ ууг нь ягаад гэвэл та нар өөрсдөө сонгосон сохор сонголтынхаа боол болсон солиодод энийг монголчууд бидний хог 20 мянган цаасаар хойч ирээдүгөө зарчхад байгаа малнууд ингэж дээрлэхгүй гээд чи яах вэ биднээс 10 100 дахин олон хүнтэй хэрнээ биднээс баг газар нутгатай скандинавын орнуудад өвчин зовлон алга үгээгүй ядуун чалах тэд биднээс нэг л зүйлээр илүү тэр нь сонголтоо зөв хийдэг ба өнөөдрийн өвгнөөс маргаашийн уушиг илүүд үздэг хүмүүс тэндэл тэд азтай тийм ухаан гаргалгүй 20 цаасын сонголт хийдэг монголын хох нийгмийн захиалгаар нэг нь нэр дэвшлээ гэж донгосхоор нэрээ теглээ шүү гэмээн алга дашдаг монгол зан чодо тавлан юм даа.